замаар нийслэлтэй холбогдсон аялал жуулчлалын томоохон төвтэй уулуурхаан компаниуд болон Монголын хамгийн том хилийн бомбтой гэдэг Дорногов аймгийн давуу тал их. Иймдээч улстай ихээхэн хэмжээний орлого оруулдаг цөөхөн аймагуудын нэг юм. Харин аймгийн залуучууд нутаг орныхоо хөгжилд сэтгэл дундуур байдаг тухай ярьж ирсэн юм. Тэд нэр дэвшигчээс мөрийн хөтөлбөрт нь аймгийн хөгжил болон оюутан залуус чиглэсэн ямар үйл ажиллагаа хөгжүүлэхээр тусгасныг сонирхож байлаа. Байртай олчихсан доктортой сайхан амжилттай ажилтаа амжилттай санаа зовхон өнгөө амжилтхан саад гэж болох юм. Тэгээд тэр залуучуудыг та улсын хүрд гардаа ихэд тэр залуучуудыг тийм ажилттай болгохтаа болох талаас нь юу хийх вэ гэдгийг би танаас тодруулах. Манай намын хөтөлбөрт энэ төмөр замыг цааш үргэлжлүүлж барина. Тийм учраас энэ төмөр замын бүтээн байгуулалтанд энэ залуучууд оролцох хэрэгтэй. Дээрээс нь би түрүү хэллээ шүү дээ. Бид энэ залуу орон сууцны цогцлоор барьж залуу гэр бүл, настай чууд, төсвийн байгууллагад ажилладаг энэ одоо нийгмийн давхаргуудаа аль болохоор хямд үртэй орон сууцаар хангахаар манай намын хөтөлбөрт орон нутгийн намын хөтөлбөрт орсон байна. Тэгэхээр энэ бүтээн байгуулалтанд залуучууд өөрсдөө оролцох хэрэгтэй. Тэгжээ та цалинтай орлоготой болон бас орон сууцтай болно. Улсын үер улсын хурлын сонгуулийн 13 дугаар торогт Монгол Ардын намаас нэр дэвшиж Борхуугийн дэлгэр сайхан залуу сандаж идэвхтэй зоригтой байхыг уриалжуулаа. Монгол Ардын нам энэ удаагийн сонгуулийн мөрөн хөтөлбөрт нийгэм, эдийн засаг, эколог, засаглал гэсэн дөрвөн чиглэлээр томоохон хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхээр тусгасны дотор цалинтай ээж, орлоготой аюутан, мэрэгжлийн засгийн газар зэрэг хөтөлбөрүүдийг залуус ихээх нь сонирхож байсан юм. Мөн тэд Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр нь биелэгдэх хэр боломжтойг яг яаж биелүүлэх тухай асууж байлаа.